Дараагийн мэдээ Путиний одоо Монголд хийсэн ажиллагааг одоо Америкийн нэгдсэн улс хэрхэн хүлээж авсан тухай тооч мэдээ байна. 9 сарын 3-нд Путин Монголд айчилсан, зөвхөн дэлхийн нийтэд одоо анхааралтай ажиглан харж байна. За дэлхийн одоо их их томоохон хөвлийн одоо мэдээллүүдээр Монгол улс хэдийгээр одоо Путиныг одоо баримтлан саатуулах нь ойлгомжтой боловч олон улсын эрүүгийн одоо хэргийн шүүхийн гишүүн орны хувьд Монгол улс анхнаасаа л одоо Путиныг өрөх ёсгүй байсан гэдэг байр суурь дамгаалж байгаа. Путиний ажлын үеэр одоо хэдийгээр баруун орны орнууд Монголыг одоо шууд буруутгасан мэдээ мэдгдэл хийгээгүй боловч за Монголд байгаа одоо томоохон орнуудын элчин сайдын яамдууд сошиал сайдуудаар эсэргүүцлээ тайван замаар илэрхийлж байна. За та бүхэн Европын холбоо, Их Британь, Америкийн нэгдсэн улсын одоо элчин сайдын яамдууд Путин Монголд байх үед одоо хийсэн акцуудыг харж байна. За мөн хэдийгээр цагаан ордон Путиний хайчлалтай холбоотой шууд одоо Монголд хандсан бие даасан мэдгдэл хийгээгүй боловч 9 сарын 4-ний цагаан ордны одоо ээлжид хэвлэлийн одоо хурлын үеэр за сэтгүүлчийн асуусан асуултанд цагаан ордны хэвлэлийн төлөөлөгч Карен Жин Пир ингэж хариуллаа. So look, so obviously we're aware of the visit, of Putin's visit to Mongolia, and we've said this before, and I'll say it here: we don't believe any country should give Putin a platform to promote his war of aggression against Ukraine. There is no doubt that members of Russia's forces and other Russian officials are committing war crimes or other violations of international law in Ukraine. And we have been clear that those responsible must be held to account. We expect that Mongolia will adhere to its commitment to and support for the principles of the UN Charter, including sovereignty and territorial integrity, and convey that these principles must be upheld across the world in Europe as it is in Asia. So that's what we want to see. За ийхүү дэлхийн одоо томоохон орнуудын хувьд Монгол улсын одоо зайлшгүй одоо харгалзан үзүү зохих онцгой нөхцөл байдал газар зүйн байршлыг одоо хүндэтгэн ойлгож хүлээстэй хандж байна. Мөн нөгөөтэйгүүр олон улсын одоо эрүүгийн шүүхээс үүнтэй холбоотой явна нэгэн одоо албан ёсны тайлбар байр суурь илэрхийлэг байгаа юм аа.